Тоглолтод явахаас өмнө нэг цаг гаруйн хугацаа байна. Тэгээд тэрэндээ явахаас өмнө нэг жоохон юм идчихье гэж бодож байна. Одоо болохоор би энэ микрофоныхаа ийм нэг залгуур байдаг байхгүй. Тэгээ энэ микрофоныхаа залгуурыг одоо залгаж цэнэглэх хэрэгтэй. Тэгээд дээрэс нь бас ийм нэг төхөөрөмж байдаг. Тэгээ энийг бас цэнэглэх хэрэгтэй. Тэгээ би нөгөө монитор энэ тэр бол нэг хэрэглэж чадахгүй байгаа. Яагаад гэхээр юу тайзан дээр өөрөө монитортой байгаа. Тэгээ дээрэс нь би нэг сүртэй дуу чимээ ялгахааргүй тийм хэмжээний юм нэг сонсогдохгүй байгаа учраас зөөр нэг гайгүй ингээл монитор ашиглахгүйгээр чихэвчээ зүүж ингэж ашиглахгүйгээр энийг цэнэглээд энийг цэнэглэж чахаад ер нь болчихж байгаа байхгүй. За тэгээд өнөөдөр болохоор бүр улаан өнгийн хувцас өмсөх ёстой байхгүй юу? Тэгээ би өчигдөр яаж бас улаан палааж өмсчихсэн. Тэгээ надад гурван палааж байдаг за юу. Тэгээ би энэ палаажийг бол зунжангаа өмссөн, энэ улаан палааж байгаа за юу. Ийм малгайтай нэг улаан палааж байна за юу. Улаан юм байхаа тэрийг бас өмсөх. Тэр бодоод байна л да. Өчигдрийн өмссөн палаажаа адилхан өмсчих юм уу? Тэр нөгөө нэг юм урт мурт болохоороос нэг гайгүй муухай задгай ч юм уу тэгж харагдахгүй байх гэж бодоод аймар нүд тусахгүй байх гэж бодоод байгаа юм. Гэтэ өчигдөр ч гэсэн нүд туссан л та. Энэ нэг өмсөх юм бол энэ бүр аймар жижигхэн байхгүй юу? Бас гарч гад. Би нөгөө Монголд байхад аймар гоё молко гэж мэддэг л аймар гоё байхгүй юу. Тэгээд ерөөс Туркэд нөгөө нэг байдаг ч гэсэн айгу хол дэлгүүр нөгөө заавал Орос дэлгүүрээс очиж авах хэрэгтэй байдаг байхгүй юу. Тэгээд энэ чинь би зүгээр л энгийн маркетэд олсонд аймар баяртай. Яг л би молконы мангас хийсэн за юу. Жоохон байхдаа. Тэгээд хөргөгчинд ингээд молко байнгуут нь би нөгөө гэрийнхэн харж байгаад ингээд амаар ингээд уучихдаг байхгүй юу. Тэгээ би энийг харчаад бүр бөө мөө би бүр нэг бүтэн энэ лаазтай юуг би ирээд нэг 2 хоногийн дотор ганцаархнаа идээд дуусгасан за юу. Ийм гоё өтгөн байгаад байсан байхгүй юу. За тэгээд ажилдаа явчих. And the cat is here? No. Бүр ингээд битүү герман хүмүүс байгаа юм за юу. Би нэр хаач юусан нэр герман хүмүүсээс салахгүй за дандаа германчуудтай л байдаг буудлууд дандаа. Тэгээ энэ буудал бүр битүү германчууд байсан. За тэгээд тоглолтоо дуусгачаад манай найз энд Чили улсын найзууд нь ирэнгүүт тэгээд намайг бас уриад тэгээд би тэгээд баахан юм үзээд хоол захиалж идээд тэгээд гэрт нь баахан бүжиглж мүжиглээд ая мая тоглоод зүгээр юу болов өчигдөр.